Сэлбэг цэгмийн аппликейшн үзүүлж байна. Монголын хамгийн анхны автосэлбэгийн аппликейшн. Автомашины сэлбэгээр төрөлдсөн Монголын анхны аппликейшнийг та бүхэндээ танилцуулж байна. Хүссэн цагта хэрэгтэй газраа. Та өөрийн автомашинд тохирох сэлбэг тоноглолоо гадуур хайж явуулгүй. Гэрээсээ үн төлбөргүй хайж олон дундын зуучлалгүйгээр худалдан авах боломжтой. Бүх машины бүх төрлийн сэлбэг. 410 маркийн автомашины 510 сэлбэг эдангаас үн чанарыг харьцуулан хүссэн сэлбэгэ сонгон аваарай. Сэлбэг олох хүсэл дилгээх. Хэрв таны хайжгүй сэлбэг байхгүй бол та сэлбэг олох хүсэлтэй манайд бүртгэлтэй 100 гаруй байгууллага руу үн төлбөргүй илгээгээрэй. Та биш, бид тань руу залгая. Өөрт байгаа сэлбэгэ зарах боломж. Хэрэглэгч тааж бас өөрт байгаа сэлбэгэ ямар нэгэн шимтгэл төлөхгүйгээр худалдан борлуулах боломжтой. Сэлбэг цэгмэн аппликейшн. Дижитал шилжилтэнд хамт та нэгдэцгээе.